За өнөөдөр бясалгалын тухай ярина. Бясалгалаар бүгдээ эцтэйгээ одоо холбогдоод яг өөрийгөө олсон, өөрийнхөө хийх ёстой ажлыг олсон. Өөрийнхөө дотоодтой холбогдсон. Бүсгүйтэй уулзалт хийж байгаа. За өнгөрсөн жил битээр дотоод хүүхдийн тухай ярьжсэн манай ментор Артнаа тий дотоод хүүхдтэйгээ бясалгал хийгээд яаж уйлж байгаа гэтрээ ярьжсэн. Гэтэл энэ яг одоо бол нөхцөл байдал шал ондоо болцсон байгаа. Тэгээд баялаа. Тэр сонин сайхнаас хойчлох. Ерөнхийд юу хийв энэ хугацаанд бас баггүй хугацаа өнгөрсөн байна. Одоо би ингэж чамайг хараад тахаар айгуугай өөрийгөө олцсон, өөрийнхөө хийх юмыг олцсон. Тэгээ гівгэнт байж байгаа л ингээ шүлэг бичээл, айгуугай гой шүлэг бичээл. Би бүр пөө ямар гой шүлэг бичтий. За манай ааштай ийм авьяастай байсан юм байж дээ гэд бодохгүй юу. За тэгээ би за аргагүй дээ. Уртын дуу дуулдаг хүнд одоо нэг шүлэг мүлэг бичих юм байх байлгүй дээ гэж бодож исэн. Тэгсэн. Тэгээ тэр талаасаа эхлээд хуучлаач. Эхлээд ямар байв. Тэгээ дараа нь яаж ингээ гоё юм шүлэг бичдэг болов. Тэ? За дэлгүй. За юуны өмнө Сарнадаа маш их баярлалаа. Энэ гоё подкастт бас урилга өгч урьж оруулсанд бас туйлын их баяртай байна. За мэдээж хүний амьдралын зам мөр амьдралын туулал бол одоо маш их байдаг. За миний хувьд бол одоо Сарнаа маань бол одоо мэдж байгаа. Германд байхдаа яасан бэлээ. Тэр чинь хамтдаа Германд бас амьдраад тийм ээ. Хамтдаа бас 2022 оноос хойш бид тэр чинь хамтдаа ингээд суралцаад хөгжөөд өөрийгөө ирж хайх эрэлт гараад ингээд явж исэн тийм ээ. Маш олон одоо амьдралын тууллуудыг миний хувьд бол туулсан. За өнгөрсөн жилүүдийн одоо тэр хүүхэд насны одоо сэтгэлийн шарах, айдас, гомдол тийм ээ өөрийгөө хүлсэн байсан хүлээс одоо юу гэдэг үзэн ядалт тэр бүхнийг одоо би бясалгалтай учирснараа ер нь бол амгааж чадсан гэж өөртөө одоо бардам байдаг. За өмнө нь бол мэдээж одоо Моника Бацовкл одоо танихгүй марг л байхгүй бах. Тэгээд Моника дээр эхлээл би 2022 оноос хойш ингээд өөрийгөө хөгжүүлээл жинхэнэ 22 онд ч өөрийгөө ирж хайжсэн үе байсан. Тэрнээс өмнөх амьдралын тулд бол одоо надад энд ярих юм бол бараг дуусахгүй. Тэгээ маш их одоо хүүхэд насны одоо маш одоо зовлон гэдэг юм одоо юу гэдгийг те тэр бүх зүйлийг туулаад би ингээд энд ирсэн байхгүй юу. Тэгээ тэр болгоныг одоо яг тухтааны дараа яриул сайхан ярих юу байхлах. Тэгээ одоо битээр ингээд нөгөө нэг байхгүй. За тийм учраас ер нь бол Моника дээрээс эхлээд би өөрийгөө ирж хайгаал ер нь одоо болохгүй байна те гэр бүлийн харилцаа амьдрал ахуй маань болохгүй байна. Одоо юу нь болохгүй байна. Энэ бүх зүйл надтай хамааралтай байна уу гэдэг асуултын нэмэгтэй байсан 22 онд. Тэгэл гэнт Моникагийн тэр юунд суухаар болол дасгалжуулалтын академи одоо мөнгөний сэтгэлгээнд хамгийн анх эхэлж суужлаа. За тэр бүхнээс л одоо миний амьдралын маань одоо өөрийгөө ирж хайх, тийм ээ өөрийгөө засах, өөрийгөө сайжруулах тэр бүхэн одоо эрэлт гарч илаа. За тэгээ 22 онд суралцаал, 23 онд суралцаал, 24 онд 23 онд бол бас хань мань маань асуурал нэлээд сэтгэлийн бодвол бүр одоо уналтанд орсон. Тэгээд 2011 онд ч бас миний хоёр хүүхдийн наа бас насураад би чинь 2019 онд хоёр дахь амьдралаа зохиосон шүү дээ. За 2019 онд би ч хоёр дахь амьдралаа зохиогоод тэгээд заашгүй одоо л миний амьдрал сайхан болох нь гэтэл үгүй байсан. Тэр дунд одоо маш их одоо амьдралын тэнцэл явагдчихсэн. Тэгээд 19-с 23 онд гэдэг чинь бас л нэг өөр 2-3 жилийн хугацаа шүү дээ. Тэр дунд бас л хоорондоо ойлголцохгүй тийм ээ. Гэх ч юм одоо ингээд гэр бүлийн асуудал аягүй гарч ирж байсан. Тэгэл би чинь 22 оноос ахвал за ерөөсөө л болохгүй байгаа юм байна. Би л ерөөсөө өөрийгөө өөрчлөе, суралцъя тий. Энэ гэр бүлийн харилцааг ер нь өөрчлөх нь би л юм байна гэдэг сэтлэр тэгээ 22 онд анх Моник гэдэр суралцж ирсэн. За тэгээд 23 онд 22 онд би чинь бас сантайгаа уйлаа гэр бүлийн дэм амгт орлоо. Нилээн суралцаад бас аваа хөрхөн болчлоо гэж бодож явсан боловч яагаад тэр нөгөөд нэг хайны жил тогтохгүй байсан эрэгтэй хүний тэр нэг блок гэдэг юм байна л да тэрийг хүүхд наснаас ахуулсан одоо ааваасаа тий ах дүүнээс эрэгтэй хүнээс авчихсан маш их блоктой байсан учраас тэр блокоо би одоо засаж янзалж чадахгүй явсараа байгаад тэр маань миний амьдралд нөлөөлөл яваадсан байгаа байхгүй юу. Тэр шалтгааныг би 2023 онд жаргаа багшийнхаа юунд ороод эдгэрлийн дасгалжуулалт хөтөлбөрөөс ахуулаад ингээд суралцсан 24 онд юм байна. Тэгээ 24 оноос ахуулаад суралцаад
Тэгээд би тэр шалтгаан олж исэн байхгүй хань ижил тогтохгүй байх юу чи ийм шалтгаантай байдаг юм байна. Гэдэг шалтгаан олонгуудлаа багшийн би бясалгалд одоо шамдад суралцаж эхэлсэн. За тэгээд эхлээд мэдээж одоо бясалгал хийх гэсэн чинь төвлөрж өгөхгүй тийм ээ бясалгалаасаа зүхтаах одоо нэг тийм сонин тий өөрөө би чинь тийм удаан суудаг темпний хүн биш байхгүй миний одоо төрөлхийн зан чанар чинь. Тэгээд эренгүүд би бясалгалаас аяг зүхтаагаад исэн. За энэ ч гэсэн удлаа юм байна да би ерөөсөө сууж чадахгүй юм байна тий. Энэ бясалгал гэдэг юм чинь одоо хийж чадахгүй юм байна ч гэдэг юм уу нэг тиймэрхүү бодлууд орж ирэл. За тэгэл дундуур зам аяг цайгаа угаадах. За тэрийг нэг хийгээд дараа нь олъё даа ч гэдэг юм. Шалтгууд гарч ирэл би аягүй их зүхтаадаг байсан бясалгалаасаа. Тэгээд сүүлд нь би өөртөө ярваа нэг өдөр. За арднаа минь хоёулаа юу болоод байна чи те яасан их баян хүний дүр тоглох дуртай юм бэ өөрийн ирэхгүй миний дотоодоос нэг тийм дуу хоолой надад хэлж байгаа байхгүй. За тэгэл би нэрээ би чиний хөтөлбөрт яах гэж орж ирсэн бэлээ. Тэгэл нөө 23 онд чинь би хань мэнэ алдсан юм чи маш их сэтгэлийн юутай болчихсон. Тэгээ нөгөөд нэг би чин тэр үед бүр аюул сэтгэлийн юутай болоо сэтгэл гутралд орсон байсан билээ шүү дээ. Би тэрийг анзаарахгүй мэдэхгүй явж ирсэн. Хүн чинь өөрөө мэддэггүй юм билээ. Тэгэл нэг өдөөнөөс аав ээж хоёр мөр ярихлаар тий ярмааргүй санагдал хинтээч ярмааргүй санагдал тэгэл хоёр хүүхэд маань юм асуухлаар чинь хар яар гээл тий яг нэг хүн барьж итгэж байгаа нохоо шиг тийм болцсон байсан ч хүн анзаардаг юм билээ. Тэгэл нэг л болохгүй байсан. Мэдрэмж гэж хүн чинь нөгөөд нэг өөрийн дотоод сонс гээл байгаа тий нэг тийм мэдрэмж болохгүй байх гэдэг мэдрэмж байгаа л за би энэ чигээр яваад байгаа юм бол миний амьдрал юу болох вэ? Би яг яах гээд байгаа вэ гэдэг нэг тийм дохио орж ирдэг юм билээ. Тэнгүүд би чинь за ерөөсөө энэ жаргаа гэдгаа багшийн өмнө ерөөс сууж үзье. Тэгээ эндээс бясалгал хийгээд одоо хүн болгонд бясалгал хийгээд сайхан болоод байх юм гэд би чинь өөрөө тэгээд өөртөө ярьж байгаа байхгүй юу? Ерөөсөө жаргаа багшин дээр одоо бясалгал хийдэг тэр хөтөлбөрт нэг ороо суралцаад үзье. Тэгэл би чинь мөнгө төлөөд нэг 5 сард орвоо 24 оны 5 сард орлоо. Тэгээ суралцаад явж исэн чинь нөгөө бясалгалаасаа зугтаж гүгээд ерөөсөө бүтэхгүй санагдал, худлаа санагдал. Тэгээд гүгээд байгаа байхгүй. Тэгээд би сүүлд нь өөртөө ярьлаа шүү дээ. За чи яста юу болоод байна? Яасан баян те? Өчнөө мөнгөө одоо ингээл зориулаад гаргаал одоо өчнөө одоо 23 оноо 22 оноос хавуулаад Моника дээр хүртэл ингээд сураал ингээл яваал байдаг те. Яг энэ дундаас чи юу авч үлдсэн? Мэдээч хүн юм сурсан байгаа, маш их байгаа. Гэхдээ тэрийгээ би өөртөө шингээж ашиглаж чадахгүйсэн баг. Нэг л миний хийх гэж байгаа юм биш санагдал. Ерөөсөө болж өгөхгүй цаанаасаа нэг тийм дотоод юм мэдрэмж байгаад байсан. Ерөөсөө худлаа байна. Яг ингээл ярих гэхээр нэг л худлаа санагдал, итгэл үнэмшил байхгүй санагдал те. За энэ ерөөсөө худлаа юм байна. Энэ ерөөсөө буруу юм байна. Энэ ерөөсөө миний эхлэх зам биш байна гэх. Тэр дунд чи янз янзын юм одоо хэлээд хийж явж үзлээ шүү дээ. Надад тохирохгүй байгаадсан. Тэгээл за энэ ерөөсөө л болохгүй юм байна. Биш юм байна гэдэг нэг тийм мэдрэмжтэй яваадсан. За тэгэл 24 онд чинь жаргаа гişийн цуугаал тэгээд яаснаа тэр бясалгалаас чинь тэгээд зутаж үзсэн. Би өөртөө ингэж нэг ярьсан. За чи одоо ингээл нэг баян хүний дүрд тоглоод ах юм те. Өөрөөсөө ингээл карманаас өчнөө мөнгө гаргаал ингээд сураал гэдэг. Одоо тэгээ өөртөө шингээсэн чинь байхгүй. Энэ хөтөлбөр чи яг яах гэж орж ирсэн гэдэг дуу хоолой надаас ингээ гарч ирж байгаа байхгүй юу? Сурах юм бол сурсан шиг сур. Сурч чадахгүй бол одоо ерөөсөө боль. Тэгээ намайг ингээ дотроос бүр амар тийм загинсан мэдрэмж айгүй орж ирсэн байхгүй юу? Тэгэл би яг шийдчихсэн. За нэрэл тийм дээ те. Юу баян хүний дүр тоглох дуртай юм бэ? Одоо энэ би хөтөлбөрт яах гэж орж ирсэн. Би өөрийнхөө дотоод сэтгэлийн шархыг ангаах гэж орж ирсэн те. Маш олон гомдолтой. Тэгээд хань ижлээс хагасс алсан чи ямар л олиг байх вэ? Тэгээ маш олон одоо сэтгэлийн юутай тэр жил чинь би нэг уйлаад ингээл явдаг байсан. Уйлаад тийм. Тэгэл ажилдаа нэг хотоос нөгөө хот руу ажилдаа явахдаа тэр галт тэргийн дотор чи уйлаад мэгчлээ уйлаад хажуу суужсан хүмүүс чинь өөдөөс харжсан хүмүүс хүртэл намайг гайхаад энэ юм ихтэй одоо яасан юм бол доо гэсэн нэг тийм харцаар хараал тийм. Тэгээд тэр бүхэн надад юурээс хамаагүй санагдчих байгаа юм чинь. Би ойлгох юм бол миний дотор нэг онгоох гэдэг мэдрэмжтэй. Тэгэл ажил дээр очихоор ингээл хоёр нүд маань ингээл бүр улаачихсан. Тэ бүр тэр нэг ядарсан царайтай ажнаа чиний сэтгэл санаа чи нэг л хэцүү байх шиг байна. Чи яриач хилээч гэл ингээд байгаа байхгүй. Тэгэл би чи тэр дотроос юмаа яах хэр баргийн хүндэг муугаар харуулах дургу хүн байлаа шүү дээ тэр үед. Зүгээр би жоохон миний сэтгэл санаа минь жоохон тийм байгаа. Гэхдээ одоо зүгээр гэл ингээл тухайн үедээ ингээл аргацаагаал явдаг. За одоо би ерөөсөө болий. Би сэтгэлийн шархыг л ерөөсөө амгаах гэж орж ирсэн шүү дээ хөтөлбөрт. Энэ бясалгал гэдэг зүйлээр дамжуулаад би өөрийгөө олох гэж орж ирсэн шүү дээ гэдэг нэг тийм юу орж ирэл. Тэгэл тэр өдрөөс би жинхэнэ өөрийгөө өстө хүстэд суулгасан байхгүй. За одоо болсон.
Одоо чи энэ хөтөлбөрөөс л тэг өөрөө юмтаал гарч чадахгүй бол одоо бойл ахиж ерөөс ямар ч сургалт хөтөлбөрт битгий суу. Чи яасан баян гэдэг дуу хоолойны дотроос гарч ирсэн. Тэгэл би ч ерөөс бясалгад аягүй шамдсан штэ. Тэгэл шамдаал одоо яг ингээд суухад бол янз янзын бодол орж ирдэг. Тэгэл янз янзын одоо нүдэн таалагдана. Тэ одоо за тэрийгээ хийчихдэг юм, энийгээ хийчихдэг юм. За нэг аяг халуун цай уутах юм тэр гэл нөгөө бодлоо ч орж ирнэ. Тэгтээ хамаагүй. Энэ бол чамд ерөөсөө хамаагүй. Наадах дараа нь хий. Чи одоо л энэ хөтөлбөрөөс өөрийнхөө сэтгэлийг ангаагаад те юмтаа гарч чадахгүй болоод ахиж ямар сургалт хөтөлбөр чи суухгүй шүү гэдэг амлалтыг би өөртөө өгсөн байхгүй. Тэгэл би тэр өдөр шууд шийдвэр гаргасан. Одоо болсон. Одоо энэ тоглоом те одоо чиний энэ жүжиглээд байгаа энэ хүний өмнө нэг гадаадад амьдардаг те нэг баян болж жүжиглээд байгаа нь юу ч одоо ингээд өнөөдрөөс ингээд дуусахгүй болвол одоо чи ахиж юус юу ч битгий сур гэдэг нэг тийм юг би өөртөө өгчээсэн. Тэгэл би тэр өдөрчөөс шууд өөрийгөө өсцөж суулгаад янз янзын бодол орж ирсэн ч юус хамаагүй шууд хайж сурсан. Тэгэл юусоо шууд бясалгалаа шамдъя. Одоо болиё гэл. За тэгээд тэр өдрөөс шамдаж эхэлж ялаа. Тэгэл ерөөсө дотоод руугаа ингээд бясалгал гэдэг чинь ерөөсө хүн чинь дотоод руугаа ерөөсө төвлөрөх, өөрөө өөртөөгөө холбогдох, өөрөө өөрийнхөө дотоод дуу хоолойг сонсох. Яг юу нь болоод байгаа, яг юу нь болохгүй байгаа гэдгийг олдог процесс юм билээ. Тэгээд би чинь тухайн үедээ янз янзын бодлол орж ирж л байсан. Бясалгалд бол анхандаа төвлөрч чадахгүй нэлээд бас цаг хугацаа надад 2 сар марчил бас төвлөрч чадахгүй явсан үеүүд хугацаа бол байсан. Гэхдээ тэр зүйлүүдээс хүмүүс бас ингээд зүхтаагаад байдаг. За ерөөсө төвлөрч чадахгүй юм байна, худлаа юм байна те. Би бол хийдэг юм биш юм байна. Хийж чаддаг хүмүүс нь хийдэг юм байна ч гэдэг юм уу те. Ингэж хүмүүс айгүйх боддөг юм билээ. Би одоо жаргаа хөшөөд ингээд менторлоод явж явах надтай маш олон юм хүмүүс таарчсан. Ерөөсөө бясалгалдаа төвлөрч чадахгүй байх те. Бясалгалыг ерөөсөө тэр чаддаг хүмүүс нь л хийдэг юм шиг байна ментороо. Тэ би чадахгүй юм байна гэл ингээд те янз янзын бодлууд орж ирээд энэ зогсоож чадахгүй ч гэдэг юм уу. Энэ олон зүйлүүдийг маш их ярьдаг. А миний хувьд ч гэсэн тийм зүйл байсан. Шууд ингээд бясалгалдаа суугаад те. Окей за би шийдлээ ерөөсөө инглээ тав гэл болцдог юм ерөөсөө биш. Тэр дунд чинь маш олон одоо анхаарал төвлөрөхгүй те бясалгалаасаа зүхтаах, өөр дээрээ төвлөрч чадахгүй, өөрийгөө сонсож чадахгүй маш олон процессыг явагдана. А энийг би нэгдүгүү ярихаа цаг одоо айгүйх авах учраас ерөнхийдөө ийм юмнууд бол байдаг. А энийгээ бид нар одоо сайн сонсож давж ард нь гаргахад ер нь учиртай шүү гэдгийг хэлэх гээд байгаа юм. Тэгээ би өөрөө төвлөрч чадахгүй байх, болохгүй байх гэдэг дээрээ төвлөрөөд авах юм бол бидний далд ухамсар бол би энэ бясалгал дээр бол төвлөрөхгүй байх хэрэгтэй юм байна, болохгүй байх хэрэгтэй юм байна гэдэг командыг авчдаг учраас өнөөдөр төвлөрч чадахгүй байсан ч гэсэн өөртөө сайхан талархаж байгаа. Өнөөдөр би энэ бясалгал хийх гээд нэг 5-10 минут 20 минут суусан маань тий болж шүү. Би өмнө ингэж чадахгүйс харин ч би 20 минут суучлаа штэ. 10 минут суучлаа штэ тий. Өөрлөгөө төвлөрөхгүйд би оролдлого хийж штэ гэдэг дээрээ маш сайхан өөрийгөө урамшуулах хэрэгтэй. А тэгээд ирэхээр далд ухамсарч би маргааш бүр илүү бясалгалдаа төвлөрөх хэрэгтэй юм байна. Бясалгал руугаа бүр гүн орох хэрэгтэй юм байна. А тэрний дараа би бүр улам илүү сайжрах хэрэгтэй юм гэдгийг далд ухамсар хүлээж авдаг учраас ерөөсөө өнөөдөр болохгүй байх гэдэг дээр битээ төвлөрөөрэй гэдэг зүйлийг би одоо хэлэх гээд байгаа гэсэн үг. Одоо тэгээд за бясалгал ер нь нөгөө чинь бүр ярианд орсон. Зүгээр штэ бясалгал одоо ингээ хэдий хэр хугацаанд хийсний дараа ерөнхийдөө өөрийнхөө ингээ дотоодтой айгу холбогдоод ерөнхийдөө наано цаанаа одоо мэддэг болсон бэ. Энэ нь би юм байна, энэ нь миний бодол юм байна ч юм уу те. Энэ яг миний дотроос ундраад байгаа одоо миний мөн чанар юм байна гэх юм уу. Тиймэрхүү юмнууд нь яг хизээнээс ингээд ялгарч цаалгарч. За миний хувьд бол би 7-8 сар бясалгал хийсэн шүү. 7-8 сар би өдөрт бараг би 2-3 удаа идэвхсэн бясалгалыг. Мэдээж тэр дунд нь бол бүр гүн төвлөрөлд ороод те ингээд байна гэж байхгүй шүү дээ. Тэр чинь орноо гарнаа бас болно шүү дээ. Тэд нар бол хамаагүй. Гэхдээ би энэ бүх зүйлүүдийг оруулаад би 7-8 сарын хугацаанд би бясалгал хийсний дараагаар дотоодтойгоо би маш сайн холбогддог болсон. Энэ миний бодол байгаад байгаа юм байна. Энэ миний далд ухамсарыг яг надад хэлж өгöd байгаа мэдээлэл юм байна гэдгийг ялгаж салгадаг болсон гэсэн үг байхгүй юу? Тэгээд хүн яг ингээд нэг дотоодтойгоо бол маш их тэмцэлддэг. Энэ өстө худлаа тийм ингэн гэж юу хийсэн ингээл бидний нөгөөд нь ил ухамсарыг чинь одоо бодол вэ шүү дээ ил тархины чинь тийм. Тэгээд бид нар чинь маш их өвөөсгдөг байхгүй тэр ил тархи чинь. Наад чи худлаа шүү. Наад чи бараг л тий. Наад далд ухамсар гэдэг юм чинь чамд ерөөсөө л худлаалын мэдээлэл дамжуулж байгаа шүү энэ гэдэг. Нэг тийм бодлууд айгүйх орж ирдэг. Харин тэрийгээ бид нар ялгаж салхахад сурахын тулд
бясалгалдаа бид нар болсон жайсан болохгүй жайсан маш сайхан төвлөр суугаад өөрийгөө сонсоод хамгийн гол нь нөгөө төр амьсгал дээр төвлөрөө гэж одоо хүн болгон ярьдаг. Одоо бясалгал хийдэг багш нар дандаа тэгж ярьдаг тий. Тэрийг бол одоо надаар хэлбэл хүн болгон гэж байгаа. Амьсгал дээрээ сайхан төвлөрөөд орж ирж байгаа бодлуудыг бүр таслан зогсоож бүр сурах хэрэгтэй. Тэгснээр дараа л бид нар бясалгал хийж сурна. Янз янзын бодлууд орж ирэл янз янзын бодолтой хүлэгдээл сүлэгдээл явчих юм бол эн чинь нөгөөд нь ил тархич орж ирэл тийм энэ худлаа шүү тэр нь худлаа шүү гэл ингээ үгүйсгээд эхэлдэг байхгүй үгүйсгэлүүд явагдаад эхэлдэг гэсэн үг. Тэгэхээр бид нар маш сайн амьсгал дээрээ төвлөрж дотоодоо сайн чагнаж надад яг юу яг ямар асуултанд хариулт авах гээд байгаа. Тэрэн дээрээ маш сайхан төвлөрөөд өгөх хэрэгтэй. Тэгжээж бид нар одоо дотоодтойгоо одоо холбогдох буюу одоо холбогдож одоо сүлэлдэж эхэлдэг гэсэн үг байхгүй юу? Тийхгүйгээр бид нар янз янзын бодол орж ирэл тэр бодох юм бол бид нар эзэж бясалгал хийж болж чадахгүй гэсэн үг. Миний хувьд бол би 7-8 сарын хугацаанд бол би өстой ууггүй бясалгасан. Яг үнэндээ. Одоо би чинь Германд ахт бясалгал сурсан шүү дээ. Германд ахтаа би юу яадаг байсан шүү дээ. Чихвчээ багшийн хичээлийг сонсоод чихвчээ зүгэл тэгэл тэр орон чинь урагшаа нөгөө нуур ирэг рүү очиж маш их бясалгадаг байсан. Нэг зүйлийг би хэлэдэг юм. Бид нар бясалгал хийж сурахдаа зүгээр гэртээ нэг 4 квадратад ашигтаа суугаад байх биш. Гадаа тэр нөгөө уул усанд тэг гол мөрөнтэйгөө ойрхон бясалгал хийж сурах юм бол бас илүү их одоо анхаарал сайн төвлөрдөг. Одоо бидний дотоодын энерги гэдэг юм чинь байна шүү дээ, тий. Тэр зүйл чинь ингээ байгальтайгаа холбогдож ингэж бясалгал хийх юм бол маш сайн холбогддог юм байлээ шүү. Тэрийг бол би бас яг өөр бас их сайн мэдэрсэн. Тэгээ өөрийн маань угаасаа дотоод маань ч намайг нуурлага яваач гэдэг дуу хоолой айгүйх байдаг ус. Өөрөө ирэхгүй би хэлнийхээ курсаас ирээл шууд юу явдаг ус. Орж ирэл нэг цайгаа уучаал. Тэгэл манайх ч урагшаа нэг нуурын ирэг очтол нэг 5-10 минут 20 минут тэнд очиод бясалгал хийнэ гэдэг чинь үнэхээр энэ жаргал байгаа байхгүй. Тэгээ тэр гоё усны тэр нуурын тэр долги ямар гоё илээ те. Тэгээ тэр мэрийгээ хараад тэгэл бид нар чинь нэг айгүй олон модны дундуур явна, модноос тэрж энерги аавна. Би бол ер нь бас тэгж их юу яасан шүү. Тэр их нөлөөсөн надад. Байгальтайгаа ойрхон байж тэгээд бас айгүй хурдан болсон байж магадгүй юм те. Тэгээ тийм болохоор бас айгүй хурдан бас үр дүн төрсөн бас магадгүй. Тийм. За чи түрүүн ингэж ярьлаа штэ бодлоо тасал зогсоох хэрэгтэй. Тэгэнгүүт чин дотоодоос чи хэлнэ холбогдно гэж тэгж штэ. Тэгэхээр одоо бодол дотоодоос хэлж байгаа хоёр юм чи ямар ялгаатай вэ? Бидний дотоодоос хэлж байгаа юу бол та болон чи те яг ямар асуулт асууж байгаа юм. Яг асуултны чинь хариулт яг дотоодоос чинь нэг голоос чинь нэг юм ингэж хэлж өгдөг байхгүй. Тэр нэг мэдрэмж байдаг юм а. Би тэрийг одоо тэр нь үгээр юм уу мэдрэмжээр юм уу гэдэг бас яг голын олж хэлж чадахгүй. Үгээр хэлт юм уу мэдрэмжээр орж ирнэ. Мэдрэмжээр. Тэгэнгүүт нөгөө ил тархинд мэдрэмжээр хэлж өгдөг. Тэгэнгүүт тэр мэдрэмж орж ирж байгаа мэдрэмжийн чинь энэ ил тархи одоо бид нар энэ ил тархи тийм ээ. Энэ ил тархи чинь боловсруулангуудаа наач удлаа. Тийм юм гэж юу байсан? Удлаа. Ерөөсөө удлаа шүү наадах чинь ингээд үүсгээд эхлэнгүүд тэр чинь удлаа авчдаг байхгүй юу? Одоо бид нар дотоодоос асуулт асуулаа тий. Одоо жишээлбэл би энэ хорвоодлол хийдэр яг юу хийх гэж ирсэн бэ гэдэг асуултыг хүмүүс айгүйх асуудаг. Би нэг ингүүд миний дотоодоос ингээл нөгөөд нэг гоё бясалгал гэдэг үг. Бясалгал би өөрөөгөө тэр бясалгалаар айгүйх тэгэж юу төсөөлдөг байсан. Тэр төсөлийн гоё мэдрэмж надад орж ирж байгааз. Тэнгүүд би тэрийгээ нэрээ би одоо ингээ бясалгаад байгаа юм чинь бас бясалгагч болчих чинь болов гэдэг бодол надад орж ирж байгаа байхгүй юу? Тэнгүүд нөгөө ил тархичин дээр чинь үүсгэн штэ. За амар гоё амжилтанд гарсан хүмүүс гоё бясалгаад дөнгөжл амжилтанд хүрээ явж байгаа. Миний бясалгадаг гэж юу яд юм бэ ингээд янзын бодол орж ирдэг. Нэрээ үнэн шүү. Тэгээл үүсгээд ирэнгүүд тэрэндээ хөтлөгдөөд бид нар явцдаг байхгүй юу? За худлаа тий. Чадахгүй миний чаддаг гэж юу ийсэн. Дөнгөж би сурж байгаа юм чинь тэр худлаа штэ гин ингээд үүсгээд эхэлдэг. Тэнгүүд эн чинь ил тархины бодлоо авчих байгаа байхгүй. Бидний дотоодоос хэлж байгаа юу болохоор одоо надад болохоор бясалгал гэж хэлж байгаас бясалгал гэсэн мэдрэмж орж ирээд би өөргөө ингээл нэг гоё
ой модон дотор ингээ бясалгаа сууж байгаагаар би өөрийгөө аягүй төсөөлдөг байсан Герман тахта. Тэр төсөөлөл буюу тэр мэдрэмж чинь одоо намайг энэ төрөвчөө сууж байгаа байхгүй юу? Би бол өөрийгөө бясалгагч гэж хэлэх амар дуртай. Тэр хүндээ би аягүй хайртай. Яг үнэндээ. Энэ бясалгалтай холбогдсоноор би өөрийнхөө дотоод сэтгэлийн шарах тэр хүүхэд насны бүхий л юм би ангааж чадсан. Чадсан учраас би өнөөдөр өөрийгөө ийм гой амжилтанд хүрчээ сууж байгаа гэж үнэхээр би нүүр бардам хэлэх дуртай. За одоо нэг асуулт юм. Тийм. Бясалгал хийгээл те өөрийнхөө одоо өөрийнхөө хамаг тийм сайн сайхан муу муухай бүх шин чанартад тулна штэ. Тэгэхээр хэцүү байсан уу? Мэдээж штэ. Би бүр заримдаа ёо яагаад ийм хэцүү байд юм бэ гэж боддог Би аахгүй. чинь хэцүү байлгүй яах вэ? Тэр үед одоо яг юунаас Тий, ингэж надад тийм амар бодол аягүй их орж ирж байсан шүү. авдаг байсан. Хараа би нэг л юмд би аягүй их итгэдэг байсан. Ямар юм гэж? Нэг л өдөр миний амьдрал үнэхээр сайхан болно гэдэгт би 100% итгэдэг байсан. Би энэ бодлыг бүр багаасаа боддог байсан. Миний бид рүү хэлсэндээ миний багаасаад миний туулсан амьдрал тий надад аягүй хэцүү байдаг байсан. Би оюутан багтаа амиа орлох юмсан гэж боддог байсан. Аав ээжтэйгээ харилцаа тийм сайхан биш. Тэгэл ахтуу нартайгээж би харилцаа тийм сайхан байгаагүй. Тэнгүүтлээ би оюутан багтаа би амиа орлох юмсан өөх юмсан гэж боддог байсан шүү дээ. Амар хэцүү санагддаг байсан энэ амьдрал дээр амьдраад яваад байгаа энэ хүний орчлонд ингээд амьдраад яваад байгаа энэ амьдрал надад аягүй хэцүү санагддаг байсан байхгүй. Тэгээд намайг би нэг л үгэнд би үгийг би өөртөө аягүй хэлдэг байсан. Нэг л өдөр миний амьдрал сайхан болно доо. Тэр л өдөр би үнэхээр би аз жаргалтай амьдрна гэж би өөртөө энэ үгийг бүр бахаар багаасаа хэлдэг байсан. Тэгэл би чинь аягүй их мөнгөний болоогтой өссөн тийм. Жил багтаа миний гутлын уул цоорхоо морхоо тийм гутал унартай явдаг байсан. Мэдээж тэр яг миний аав ээж чинь буруу шил дээ. Тэр үеийн бидний амьдрал тийм хэцүү байсан. Тэрийг бол хүн болгоно гэж байгаа тийм. Гэхдээ тэр үед би өөртөө тэгж хэлдэг гэсэн. Би том болоод ажил хийн. Ажил хийгээд би өөрийнхөө хүссэн бүх юмыг аавна гэж би өөртөө хэлдэг гэсэн. Тэгээ би хүнтэй суун хүүхэд гаргана гэл айгүйх тэгж амьдралаа мөрөөддөг гэсэн байхгүй юу. Тэг харамсалтай нь би оюутан болоод би сайхан амьдралд ингээд цохоогоо сайхан ажилттай очиад ингээд явсан ч гэсэн миний амьдрал тийм дардан сайхан байгаагүй. Би оюутан байхдаа оюутан ангийнхаа би залуутай үерхэд би суусан. Тэг удаагүй битээр 2 хүүхэн хүүхэдтэй болсон. Тэгэл дөнгөж удаагүй ээжэтэл миний охин чинь 3 настай, хүү маань дөнгөж ой гарамтай ээжэтэл миний ань чинь автобуслаар нас орсон. За тэгэл тэр 2011 оны 11 сарын 11-ний 11 амьсгал хураасан. 11 оны 11 сарын 11-ний 11 цагт штэ бүр айгүй сонин. Бүр дандаа 1 тооны давхцал. Тэгээ энэ тоо ямар утга учиртай юм бэ? Ямар сони юм бэ гэдгийг би бодсоор байгаад би энэний бас утга учирыг олсон. Энэ бүх 1 тооны давхцал намайг бүх зүйл дээр хүчрэг байх ёстой шүү. Тэгээ чи чадна шүү. Бүх зүйлийн эхлэл нь чи байх ёстой шүү гэдэг тийм тохио юм байна гэдгийг би ойлгож авсан байхгүй. Тэгээ маш сонио өдөр манай нөхөр нас сурсан байгааз яг амьсгал хураасан цаг нь болохоор 11 бүр цаг шүү дээ. 11 цаг 11 минутанд бүр. Тэгээ би тухайн үед бүр аяйгуу гайхчихсан. Ямар сони юм бэ? Ийм хүнд ийм хөл яг 1 тоонтой ийм давтсан хөл гэж байдаг юм уу? Гэт би үнэхээр тэр үед гайхчихсан байхгүй. Тэгээд миний 2 хүүхэд чинь тухайн үед жоохон байсан. Тэгээд би чи 19 онд энэ 8-9 жилийн хугацаанд би чи 2 хүүхдээ ингээд чирээд тий ганц би ээж хүн явна гэдэг чинь хэцүү шттэ. Маш хэцүү замнуудыг туулуудыг би туулсан. Тэгээд Германд очиод тий би бас 2019 онд 2 дахь амьдралаа зохиосон чи 2023 онд миний ань ахаад нас орж байгаа байхгүй. Бас л гинти юм болсон. Энд бол ямар ч тийм би хаана муудаад тий одоо энэ хүн чинь ингээд нэг өдөр ким бэ шүү гэдэг тийм байгаагүй. Тэгээ энэ бүх зүйлийн одоо сүнсний туулал гэж яриаддаг штэ тий. Энэ зүйлийг би ерөөсөө мэдрээгүй явж исэн байна гэдгийг би одоо л ойлгосон байхгүй. Саянаас би бясалгал хийгээл өөрлөгөө төвлөрөөл тий ингээл урагшаа ингээд өнгөрсөн амьдралаа ухраагаад үзэхэд энэ сүнсний зам мөр буюу
хүнсний туулал те амьдралын зүйл юм биш үү гэдгийг би одоо л ойлгож сууж байгаа байхгүй. Гэхдээ одоо тэр болгонд би миний амьдрал нэг л өдөр гоё болно шүү дээ гэдэгт би 100% итгэдэг байсан. Энэ үгэнд л би итгэсээрэн байгаа л энэ олон жилийг би ардаа үзэж байгаа байхгүй. Гэхдээ одоо миний амьдрал үнэхээр сайхан болцсон. Би сэтгэлийн миний хамгийн энэ хорвоо ертөнцөөс те хамгийн хүсэжсэн зүйл юу байсан бэ гэхээр зүгээр л миний сэтгэлийн шарахыг те энэ миний зовлонтой амьдралаас намайг одоо энэ миний сэтгэлийн шарахыг амгаагаад өгөөч гэдгийг би аягүй хүсдэг байсан. Нэг л болохгүй те сэтгэлдээ айгүй дарамттай ингээд айгүй хэцүү ингээд бодхоор л амьдралаа бодхоор л ингээд нэг зовлон гунигтай шаналтай тийм зүйлүүдийг би айгүй их туулсан шүү дээ. Энэ бүхнээс намайг салгаад өгөөч гэж би айгүй юунаас одоо гуйдаг байсан өвөг дээдсүүдээсээ ч юм уу те. Өвөг дээдсүүд байдаг гэдэгт бол би итгэдэг байсан. Өвөг дээдсүүд маань намайг хараад хандаад үргэлж надтай хамт явж байгаа даа гэдэгт би итгэдэг байсан. А тиймдээ ч миний амьдралд нэг л өдөр сайхан болно ч гэдэгт би итгэдэг байсан. Тэгээ одоо миний итгэлийг маань алдаагүй өсөрдүүлээгүй те. Энд ирчээд байж байгаа байхгүй юу? Тий. Энэ үг намайг айгүй хуцалдаг. Яг энэ хүчтэй итгэл. Нэг л өдөр миний амьдрал сайхан болно доо. Яг энэ хүчтэй итгэл үнэмшлэгээ хүчээр яг энэ бүх юмнаас өөрөө гарч ирсэн юм те. Түүнээс биш яг нэг шиддэг хүмүүс ирээд хүний хамаг ачааг авчдгүй л дээ. Өөрөө л өөрийнхөө дотор байгаа сайхан мухатай бүгдтэй нь өөрөө өөртөө очих болдог. Тэгсний үр дүнд юм гоё болдог тий. За тэгээд өвөг дээдстэйг учирсан юм байжээ. Өвөг дээдстэйг юу нь яаж учирсан? Миний хамгийн дуртай сэтгэвчтэй. Өвөг дээдс гэдэгт яг бясалгал хийгээд бид хамгийн одоо миний амьдралын туулал байсан. Амьдралынхаа туулал зовлон бэрхшээлийг туулаад тийм энэ ард нь гараад хүүхд наснаасаа байсан тэр сэтгэлийн шарах одоо юу гэдгийг бүхий л зүйлийг би бясалгал хийснээрээ ангааж чадсан гэж төрүүлсэн тийм. Яг энэ бясалгалаар би ангаагаад бүхий л одоо тэр зүйлүүдийг ангаасны дараагаар би өөртөөгөө яг нүүр тулж байгаа хгүй. Тэгээд би энэ асуултыг өөрөөсөө аягүй их асуудаг байсан. Түрүү хүртэл хэлсэн тийм. Би энэ хорвоодол хий дээр яг юу хийж бүтээх гэж ирсэн юм бэ? Тэр замыг маань надад чиглүүлээ заагаад өгөөч. Тэгээ нэг юм хийх гэхээр айгүй бясалгал хийснээр өөрөөсөө аягүй их асууж ирсэн. Хийнэ тий бясалгал ер нь бол одоо ингээд өөр хүмүүсээс би бас өөрийгөө асууж байгаа шүү дээ. Одоо нэг ирээ бичвэрчдэг уянгаа ихч мөчөөс холбогдвол тий надад нэг ийм мэдрэмж орж ирээд ах юм. Манай өвөг дээцгээд ах юм тий. Эхлээд би тэрэндээ итгэхгүй байсан байхгүй юу? Би орж ирж байсан. Надад ийм яриад явж. Нэг өдөр би ингэж ийсэн. Бясалгал хийгээл ингээл нөгөө ийм эрчим энерги би бясалгал ингээд айгүй дороо ингэж эргэлддэг байхгүй юу? Тэр одоо ингээд бодоод тах тэр өвгдүүд маань одоо нададтай холбогдоод тэр эрчим энергит намайг ингэж одоо эрчим энергиээр ингэж эргэлдүүлдэг байсан байгаа байхгүй юу? Гэтэ одоо харин тэр ингэж эргэлддэг юм маань болцсон мэлээ одоо өвгдүүдтэй холбогдсоноос хойш. Тэгээ тэр үед бол яалтчгүй намайг ингээд дээрээс мань эрчим энергиээр намайг ингэж бүр ингэж хүчтэй яадаг байсан байгаа байхгүй. Тэгээл ингээд нөгөө юуныхаа намухаа аяа сонсцсон бясалгал хийгээд нөгөө асуултуудаа асуусан ингээл суужсэн чинь нэг өдөр надаа би ааваас чинь дээш 6 туй дээр амьдарч ирсэн юм аа. Тэ амьдарч ирсэн өвөг дээдсэн байна. Одоо эмээг нь одоо сэвжэд гэдэг юм аа гэл нэрээ хэлээд нэг нь ороод иртیں۔ Тэгэхээр би бүр гайхаад чи юу яриад байна. За энэ одоо юу болоо явчихваа. Одоо энэ юу н өөрөө өөртөө яриад яг балаарч байгаа юм байна гэдэг нилээд оног хүлээмжшүүлж чадахгүй айгүй сонирн бодолтой байсан байхгүй. Тэгээд би нөгөө дуянгаа ихч нэг өдөр юу яасан зүүм нууцлал зарласан. Нөгөө 20,000 төгрөг одоо такстай гэж зарладаг штэ. Тэгээд юу яасан чинь өмнө нь бол уянгаа их зөндөөл тийм уулзалт хийгээлсэн. Би ерөөсөө орё гэж бодоогүй. Тэгээд орохч бараг зав байхгүй ингээд ажил төрөл мөрлгөл ингээл яваад гисэн. Тэгээд тэр өдөр ингээд ажилдаа байсан ирнээсээ нэг л ийшээ ормоор санагдаад намайг хөтлөөд байна штэ. За чи энэ хүнтэй уулзснараа тий одоо үнэн гэдэгтээ итгэ гэж байгаа юм шиг намайг тэр уулзалт руу намайг би ажилдаа байсан мөртлөөсөө 20,000 төгрөгөөр ямар ч төгөөгүй төлөөл орчиж байгаа байхгүй юу?
Тэгээ би уянгаагчаас асуусан. Уянгаагч надад ингэж надад хэлсэн шүү дээ. Тэг би энд юуроос итгэж өгдөгөө та намайг нэг хонготоод юу яагаад нэг дүүдээ хараад өгөөч гэсэн баггүй юу? Тэгсэж болохгүй. Дээдсүүдээс чинь чамд бүр яг ийм юу орж ирсэн байх шүү миний дүүгээ тэлэнгүүд би ингээд дотор маань цэлмээл явчихж байгаа байхгүй. Яг миний нөгөөд нэг хүсэжсэн хүсэл мөрөөдөл маань биелчихэж байгаа юм байна шүү дээ. Ямар гоё юм бэ? Тэгээ одоо тэр мэдээлэл дамжуулж байна. Тэрийгээ сайхан ингээд сонсоод тэ харилцаад ярилцаад өөрийнхөө одоо тэр одоо амьдралын болж байгаа болохгүй байгаа бүх юмнуудаа ингээд сайхан тайлагнаа. Тэгээд наадах ч юм бол чи өгөөсөх зүйл биш шүү. Яг үнэн байна гэж хэлэнгүүд би итгэж байгаа байхгүй. Ийм зүйл үнэхээр байдгийм байна. Тэгээ уянгаач тэгсэн. Наад чамд мэдээлэл дамжуулаад байна имиж чинь бүр аюулгүй тийм эрдэм чадвартай, эрдэм чадaltaй хүн биш үү? Яалтчгүй аауд чинь талаас тийм эрдэм чадaltaй, тийм увдистай тийм хүн бэ шүү гэж надад хэлсэн байхгүй. Тэгэж би итгэжсэн юм. Тэгээд за ийм юм байсан юм. Тэгээж баг удаагүй ээжэд нөгөөд над дээр мэдээлэл дамжуулдаг нөгөө юм чинь намайг яг өөр төр байдаг шүү гэдгийг нотолж байгаа юм шиг. Би нэг нотлохоо яриад тахал та. Зарим хүмүүс бас гайхчихж магадгүй тий. Миний энэ нөгөө 100 ингээд Германд ээжсэн чи одоо 2 жилийн өмнө шүү дээ. Яг миний баруун хөлний дотоод нөгөө шагаан дотор ингээд шумуул адсан юм шиг жижигхэн 3 цэг гарчихгүй юу. Тэгээд тухайн үедээ би шумуул адсч гэж бодоод энэ од ямар хортой шумуул адсчаа вэ гэл затнагаар нэстэй улаагүй 3 майч чинь. Тэгээ нөгөө чи сүүлдээ ингээд үрвсэл маягийн болоод ингээд үрвсээд энэ тэнд гараад эхэллээ. Тэгэхээр бүр гайхаа за энэ шумуул ямар сони юм бэ гэд. Тэгээд тэр чинь ингээд бүр улам үрвсээд бүр томроод нэлээд талбайн том болоод ирлээ тэр шагаан тэмчээнэ. Тэгээд би нэг өдөр бясалгал хийгээд сууж байхдаа захтангаараа өстө амар гол тасралтал захтана бүр өстө нэр бүр хуу майжаа дураад хайчмаар санагдчихсан юм чи. Тэгээ нэг өдөр би бясалгал хийж сууж байхдаа нөгөө имээдээ хэллээ. За охиных нь ингээд шагаан дотор баруун хөлийн шагаан дотор ингээд нэг юм майжуур юм уу юу ингээд юм гарцсан ч гэсэн надад охинд нь аюу хэцүү байна. Намайг бүр ингээд гол тасалдал захтнаад ингээд надад аюу хэцүү байна гэд хэлдэг байхгүй юу? Би өөрөө дотроо ярьж байгаа шүү дээ. Тэгсэн чинь л ерөөс шууд миний баруун хөлийг маань татаж авцрал ингээд долоочдөг байхгүй юу? Тэгээд бүр гайхаад за тухайн үедээ бясалгал хийж байхдаа за энэ нэмээгийн минь эрдэм чадвар одоо долоодог чадвартай юм байна гэж би дотроо бодсон. Тэгээд би бясалгал хийгээд дуусныхаа дараагаар нөгөө баруун хөлөө татаж авцрал долоох гээд үзэхгүй би оролдлоо. Гол татсан чи бүр энэ дээрээ л гаццсан. Бүр цаашаа явахгүй хил мэл бүр хүрхгүй байгаа юм чинь. Тэгэж надад бүр баталж байгаа байхгүй юу? Өг дээдсүүд чинь чам дээр ирчээд байна. Одоо болтол чи яагаад итгэдэггүй юм бэ? Одоо ингээд чамайг итгэхгүй байхыг чаарыг гэж байгаа юм шиг. Тэгээд долоогоод шууд юу яасан. Тэгээд дараах нь нэг хэд оногтой нэг ганц нэг захтанж байгаад одоо бол ерөөсөө юу ч байхгүй. Нилээн жоохон хар бор сорвтой байсан. Тэр сорвинч байхгүй ингээд цагаараа бүр идэгцэн. Эн чинь нөгөөд нэг майжаад тахаар нөгөө хумсны хор ороод тахаар тэрүүхэн дэр чинь ингээд бор сорив үлдчих тийм байлээ шүү дээ. Тэгээ сорвтой ч гэсэн бүр амар захтандаг байсан байхгүй. Тэгээ одоо бол ерөөсөө захтнах махтнах юм ерөөс юу ч байхгүй ингээд ангаагдаад бүр идэгцэн одоо. Тийм сайхан юу та байж байна. Хүн ингээд ер нь өг дээдстэйгээ холбогдно гэдэг чинь одоо манайхан бол одоо өг дээдстэйгээ холбогдно хэрнээх амар сүртэй одоо тэр нэг бөө мөө одоо юу гэдэг нь одоо тэр нэг холбогддог хүмүүс нь л айхтар холбогддог хүмүүс нь л холбогддог гэдэг итгэл үнэмшилтэй явж байгаа шүү дээ яг үүндээ бол. Гэтэл үгүй ээ тийм байлээ. Хүн ингээд өөрийнхөө яг тэр дотоодыг эхлээд бүр маш сайн хангаах хэрэгтэй. Өөрийнхөө тэр хүүхэд насны одоо тэр одоо зовлон бэрхшээл шарах одоо юу гэдэг нь тэр бүх зүйлээ хангаасны дараагаар хүн өөрийнхөө дотоодыг сонсох чадвартай болдог. Яг юу хүсээд байна, яг яах гээд байгаа, яг юу хийх гээд байгаа тэр бүхнийг хүн сонсож сурдаг байхгүй юу? Тэгсний дараагаар бид нар дээдсүүдээс ирж байгаа тэр мэдээллийг одоо хүлээж авах чадвартай болдог гэсэн үг. Тэр мэдээллийг сонсох чадвартай болдог гэсэн үг байна шүү дээ. Тэгээд ирэхлээр бидний амьдрал үнэхэрийн одоо сайхан одоо тэгш дүүрэн болж бол ингийн үед одоо би ч гэсэн өмнө бол бясалгал хийж сурахаас өмнө өг дээдс мэз яг байдаг гэдэгт бол итгэдэг байсан. Гэхдээ би тусламж өсөж өрөөсөө мэддэггүй байсан, чаддаггүй байсан. Байгаад байгаа байхгүй.
Тэгээд тэр мэдээж хүн болгонд өвөг дээц гэж байгаа шүү дээ. Аав ээж, эмээ өвөө, тэ элен цуланц гэд бүгд байжсэн дээр үедээ. Тэр хүмүүс ч л ерөөсөө байгаад байгаа байхгүй юу? Түүнээс биш одоо юу гэдгийг нэг айхтар тийм бөөмө олцсон хүмүүс нь л тэр одоо дээдсүүдтэй уулздаг юм бол ерөөсөн биш. Бид нар тусламж хүсэхдүүдийг л одоо дээдсүүд чинь биднэрт бууж ирж биднэрт туслахад бэлэн байж байгаа юм байлээ. Гэхдээ бид нар тэр зүйлээ одоо мэдтгүүгээсээ одоо тусламжаач хүсч чаддаггүй те. Тэгэл одоо нөгөө өөрийнхөө зовлонтой л ингээд нөгөө орооцолтол ноцолтол болохгүй байх, бүтэхгүй байх, чадахгүй байх гэл өөрийгөө доош нийсэн голсон. Ийм л хүмүүс одоо биднээс яг үндэ яваад байгаа шүү дээ. Би ч гэсэн жилийн өмнө тийм байсан. Тэгээ бясалгал хийснээрээ би чинь дотоодоо ангаалаа тийм ээ. Тэгээл өөрийнхөө хүсэл мөрөөдөл одоо юу гэдгийг бүх юмаа сонслоо, өөртөө ярилцлаа, өөрийгөө хүлээн зөвшөөрлөө. Тэр нь ч одоо маш олон процесс явагдаж байгаа шүү дээ. Тэгээ би ч өнөөдөр бүр яг цагаад бол бүгд эцтэйгээ ингээд сайхан холбогдоод одоо тусламжаа хүсээ, сайхан сүүнийхээ дээжийг өргөөд тэр бүхэн чинь өвөг дээдсүүд маань ундаалаад тэр нэг амны цангаан тайлагдаад идээ одоо будаалаад ингээд сууж идэг юм байна. Тийм учраас бид нар одоо өглөө босоод сайхан зэлгэн цайныхаа дээжийг ч юм уу, сүүнийхээ дээжийг ч юм уу. За бүр боломжгүй хүмүүс маань одоо бол бид нар чинь нөгөө сүүгээ тэр болгон аваад ах чадвартай хүмүүс ч байхгүй байгаа. Яг үнэндээ бол сайхан хар бор зэлгэн бород цайныхаа дээжийг ч өргөд байсан өвөг дээдсүүд чинь тэр нь чи хооллол, цайлал, ундаалал тэгээд бид нарыг одоо тусламж гуйхад бэлэн одоо байж идэг одоо байх нь шүү дээ. Тэгээ энэ зүйлийг бас хэлвэл бас арай ойлгох байхаа гэж одод хэлжлээ. Тусламж гуй гэхэл яг яаж гуйх юм одоо түрүүний чи ярьж ирсэн миний одоо ингэж байна туслаарай гэд дотроо өгрөө өөртөө ярих юм уу? Аль эсвэл цайны дээжээ өргөж явахдаа хэлэх юм уу? Яг яах юм? Яг юу гэж хэлэх юм? За энийг бодвол одоо цайхан цайныхаа дээжээ өргөж явахдаа ч хэлжээж болно. Мэдээж юм гэдэг чинь өгөө аваа тий өгөө аваа гэдэг бол эний чинь бол манай өвөг дээдсүүд тий аав ээж эмээ өвнөрийн үед чинь бас зөв зүгээр хэлчихсэн үг биш байхгүй юу? Бүх зүйл өгөө аваатай өгөө авааны хууль гэдэг зүйл зайлшгүй байдаг. Тийм учраас бид нар эхлээд сайхан өөрөө өөрийнхөө тэр талархлыг дээдсүүдтэй одоо уламжилж хүргэх ёстой. Үе үеийн өвөг дээдсүүд минь ээ тий элен цуланц өвөө эмээнэр минь ээ тий одоо өрсүүдтэй одоо үргэлж хажууд нь байж тусалж дэмжиж хэрэгтэй үед нь одоо гарч ирж тэр тусламжаа одоо өгж байгаад бид нар өрсүүд нь маш их талархаж байна шүү. Үргэлж баярлаж явдаг шүү гэдэг тэр сайхан талархлын урмын үгийг бас хэлэх ёстой. Тэгснийхаа дараагаар бид нар сайхан одоо цайныхаа дээжийг тийм ээ сүтэж байсан хамаагүй одоо хар бор байсан ч хамаагүй сайхан сүүгээ өргөсөн байсан ч хамаагүй. Тэгэж бид нар одоо өвөг дээдсүүдтэй сайхан эдээ будаагаан өргөж дотоод сэтгэлийнхэн одоо бүр болохгүй бол хамаагүй дотоод сэтгэлийнхэн тэр баярлаж талархаж байгаа тэр сайхан үгээ хэлчих л дээ. Тэр чинь л одоо өглөг байхгүй юу. Тэгээд үсгэд л одоо өвөг дээдсүүд чинь биднэрт байнгын туслахад одоо үргэлж бэлэн байж идэг. Тэр тусламжийг бол ямар ч үед одоо хэлж гуйж болно. Одоо нь амьдрал нь юм байна ч гэдэг юм уу те одоо жоохон туслаад имнээд өгөөрэй. Тэ охиндоо одоо ямар нэгэн байдлаар та яаж надад охиндоо туслах вэ? Ямар нэгэн байдлаар дохио сануулга өгөөч гэх юм бол тэрийг одоо шууд үгдээс төхөй бэлэн л ээждэг. Хамжуулж яадаг процессуд олон байдаг. Тэрийг маш сайн бид нар хүлээж авч өд нойроор нь ч өд хүртэл одоо дамжуулж лээдэг. Тэрийгээ бид нар юроос ойлгодоггүй юм билээ шүү дээ, мэддэггүй юм билээ. Хамгийн том алдаа нь тэр л гэсэн үг. За одоо тэгэд өвөг дээдтэйгээ холбогдоод тэгээд бас өөрийнхөө хийх ажлыг олоод хийгээж явж байгаа тий. Тэгээ би сүүлийн үед чиний постоос хараад тахаар барай хийн гэд бичиж байгаа хүмүүс барай хийж байгаа харагдаж байгаа. Юу н ямар төрлийн барай хийгээд байгаа. Бас бясалгал заагаад байгаа. Тэрнийхээ талаар жоохон танилцуулаач. Яг ямар шүүхэн хүмүүс чам дээр бариулж чинь ямар үр дүн гарч чинь. За энэ барайны эрдэм чадвар бол над дээр байхын надад юу яадаг гэсэн мэдрэгддэг байсан. Би чинь жоохон
Ахта ингээл аав ээж ах их чимээ өнөрийнхэн хуян буйнд ингээл барайл тараагаал тий. Ингээл явдаг байсан юм. Тэгээ нөгөөд манай ээж ихч мэгч чинь намайг манай нарднаа ерөөсө зүгээргүй. Энэ юу н гартаа юмтай хаа. Аюу сайхан ингээл хөнгөрөөл явчих арднаа барихаар гэл ингээл мөр зүр ингээд идэгсэн байхгүй. Тэгээ тухайн үедээ би нөгөө хүүхдээсэн болохоор худлаа намайг өнгөрөөж байгаа дахиад бариулах гэдэг ингэж боддог байсан. Тэгээд үгүй их чинь бүр яг үнэн гэж хэлж байгаа. Чамайг барихаар ингээд бүр аюу сайхан болчиход байгаа шүү. Энэ бол яг үнэн шүү гэж манай ихч маань тэгдэг гэсэн. Манай ээж ихч. Тэгэл нэг үе тэгэл нэг мөр зүрийн барилга байсан. Тэгээд 2019 онд би 2018 онд би Германд очихдоо оцсныхаа дараагаар би гэр бүлийнхнийгаа бас аягүй их барьдаг гэсэн. Одоо талигач нөхөр мөхрөө тий. Одоо нөгөө барилга дээр ажилладаг байлаа шүү дээ манай хүн чинь. Тэгэл нөгөө өөр хэмд ажилласан хэрэгт бүх булчин шүрмсэн чангарцсан тий. Тэгэл нойр морь нүрэхгүй ингээл ядаргаа болчихсон ингээл байж байгаа. Тэгэл би чинь ороо ирэхтэн сайхан шүлтөө устдаа хоол иж өгж байгаа л тэгэл булчин ингээд зангидсан юм ингээл тараагаад мараагаад ингээл өхөр аягүй сайхан бивийн булчин сударч байгаа юм чи тэр хүн аягүй сайхан амарна шүү дээ. Тэгэл надад бас аягүй тийм хөөрхөн урмын үг хэлдэг бас миний харч аягүй гоё барих юм аа. Чи юм сургалт муралт юм юмд сууж исэн юм уу? Эсвэл яаж? Би ерөөсөө тийм сургалт муралтанд бол ерөөсөө сураа тэгэл ингээл өөрийнх нь мэдрэмжээр л би барьждаг штэ гэд бид тээр хоорондоо барийн талаараас заримдаа айгүй ярьдаг байсан байхгүй. Тэгээд одоо бодоод исэн чинь над дээр энэ мэдээлэл дамжуулаад байгаа энэ буурал юм маань барийн эрдэм чадвартай хүн байсан бэл. Тэгээд тэр барианыхаа тэр эрдэм чадварыг одоо надад өвлүүлж өгсөн гэсэн үг. Одоо би сайн нөгөө Германаас дөнгөж ирээд нэг 7 хоног үний хайнаа нь явлаа та. Одоо минь намайг дагдаг хүмүүс бол бүгд мэдж байгаа тий сар намаа ч гэсэн тэгсэн. Тэгээд тэр хайнаа нь явах чинь ер нь бол тий хүний амьдрал гэдэг чинь үнэхээр сайхан юм билээ. Ингэж өөртөө итгэж өвөг дээдсүүдээсээ одоо тэр тусламж юм авч чадах юм бол хүний амьдрал үнэхээр зүг сүв гээл явчихдаг юм билээ. Би Германд ахта би охинтойгоо ярьжсэн. Чинь юус жаргаж амьдрий. Ер нь энэ тентгээр ингэж аялаж юу Азийн орнуудаар юусаа ээж нь аялна гэж би хоёр хүүхэдтэй аюут гэж ярьжсэн байхгүй Германд ахта. Тэгсэн чинь миний охин тэгсэн. Ээжт нэрээ та тэгээдэг. Миний ээж чи одоо тий энэ олон жилийн хугацаанд одоо амьдралаа явах зөндөө л одоо юу ялаа штэ. Гэ миний охин намайг тэгж хөөрхөн урамшуулж байгаа штэ. Охинтойгоо хоёулаа нэг өдөр яриа суужсан чинь намайг тэгж байгаа байхгүй. Нэр ээж та одоо тэгээ. Сайхан одоо сайхан юу яагаад энэ тэн дээр аял зугаалаад сайхан одоо өөрхөн жаргалаар амьдрах гэж миний охин надад хэлсэн байхгүй. Тэгээ бид тээр Германд ахта тэгж яриа яажсан. Би энэ Германаас Монголд ирээ би 7 жоноогүй хайнаа нь явах хүсэл нөгөө Азийн удаа аялдаг гэсэн мөрөөдөл маань билээд би шууд хайнаа нь явсан штэ. Өөртөө шингэх. Тэгээд тэр нөгөө эмээгийнхэн тэр нөгөө барьдаг одоо эрдэм чадвар тэр далайн ирэг дээр надад одоо шилжиж орж ирсэн гэсэн үг байхгүй. Тэнд бас нэлээд 7 хоногийн хугацаанд бясалгал хийлээ өөр дөр ажиллалаа тийм ээ. Тэгээ мэдээж би Германд ахтай эмээтэйгээ холбогдсон байсан, мэдээллүүдийг авдаг болсон байсан. Тэгээ эмээгийнхэн дуудлагаар л ерөнхийдөө би хайнаа руу одоо миний хүсэл мөрөөдөл нь бас давхар бэлтжиж штэ. Тэгээд хайнаа руу яваад тэр номхон далайн тэр эрчим энергиэс аваад тий өөрийнхөө тэр юуг одоо сэргээгээд эрчим энерги сэргээгээд хүч чадлаа сэргээгээд тэгээд эмээгийн чадварыг тэнд одоо өөр дөрөө өвлүүлж аваад тэгээд би Монголдо ирсэн байхгүй. Тэгээл намайг одоо Монголдо очиод тэр маш олон хүнийг одоо ангаах тэр эрдэм үүлээ одоо чадвараа тий авцсан чи одоо миний охин чаднаа на үүлээ эхлүүл гэдэг юуг шууд надад тэр хайнанд ахад хэлээл мэдээлэл дамжуулаад тэгэл би чи хайнанд ахтаа тэр хамт явсан одоо багш магш тий хамт явсан тэр хүмүүсээ ингээл барайл тэнд үүлээ эхлүүл ирсэн байхгүй. Тэгэл энэ дээрэл энэ одоо үйл эхлүүлэх энэ одоо байр маяр бүх юм маань одоо сэдгэн хоногийн дотор одоо амжаал бүтээл тэгэл ерөөсө барайны маань үйл эхэлсэн. За над дээр ямар хүмүүс одоо ирэхэд тохиромжтой вэ гэж асуух шиг болсон тий. За над дээр бол миний барай бол ерөөсө дандаа ангаалтын барай явагддаг. Би өөрийнхөө энергиэр дандаа хүмүүсийг ангаадаг гэсэн үг. Маш одоо энерги маш өндөр түвшинд над дээр барай явагдав. Ингээд гарч байгаа хүмүүс бол одоо бүгд мэдж байгаа. Маш олон хүмүүс ямар гоё юм бэ те. Таны энерги ч хүртэл аюу гоё юм аа. Энэ гэрт ч ороод ирсэн чинь те. Энэ гэрээ чинь энерги бүр аюу хүчтэй юм биш тэг надад маш олон хүн тэгж хэлж ирсэн. Тэр хүмүүс тэр энергийг мэдэрж штэ.
Тэгээ над дээр бас нэг зүгээр ч нэг хүмүүс те зүгээр нэг одоо юу гэдгийг алжаалаа тайлахыг хүссэн ч юм уу те. За эсвэл одоо зүгээр юу гэдгийг тийм хүмүүс бол над дээр юус ирдэггүй. Над дээр зөвхөн ангаагдахыг хүссэн, эрүүлчээг хүссэн тийм ээ. Надаас тийм одоо миний тэр энергиэс авахыг хүссэн тийм хүмүүс над дээр яг ирдэг. Тиймдээ ч угаасаа яг тийм хүмүүс намайг зорж ирдэг байхгүй. Цаагаараа одоо дээдсүүд маань намайг тийм хүн рүү, тийм хүмүүсийн над руу явуулж ин гэсэн үг шүү дээ. Түүнээс зүгээр нэг хаа хамаагүй алжаалаа тайлъя гэсэн зүгээр нэг массажны газар бол биш л байхгүй. Тиймдээ ч тэгээд тэр сайхан эрчим энергийг мэдэрдэг хүмүүс над дээр бас орж ирдэг. За энэ дээр ямар одоо хүмүүс ирэхэд тохиромжтой гэх юм бол миний одоо голчлон барай бол ясны барай гэдгийг манай эмээ надад хэлсэн. Ихэнхдээ бол яс барай шүү, яс голсон барай барай шүү гэдгсэн. Тэгтээ тэр нөгөө нэг чангарсан булчин суулгах тийм ээ. Гарахыг ядаргаа, за ходоодны одоо хоолны шингэц муутай ходоод нь зангирчихсан тийм ээ. За тэгээд дээрэс нь маш их харахыг ядаргаатай. За ийм хүмүүс ирэхэд бол одоо маш тохиромжтой. За тэгээд нурууны одоо мөрөлттэй тий одоо нурууны одоо суулттай ч гэдэг юм. Ийм хүмүүс ирэхэд би одоо өвчин маш сайхан гадагшлуулж одоо ходоод жишээлбэл одоо тэр ходоодны зангиралтай хүмүүс бас над дээр зөндөө ирчихсэн. Тэр ходоодны зангирлын сайхан тайлаад өөрийнхөө энергиээр имжлээд тэгээд ингээд явуулахад бол над руу мессеж бичиж л байгаа байхгүй. Баярлалаа багшаа, ямар гоё юм бэ? Таны эрчим энерги чинь надад одоо болтол мэдрэгдээд байна. Ходоодны маань одоо шингэц маш сайжирсан байна гэсэн мессеж юмнуудыг бол аягүй биччихсэн, ярьжсэн. Тэгээ иймэрхүү хүмүүс бол над дээр ирэхэд тохиромжтой. За нурууны тэр мөрөлдтэй хүмүүс бас иржсэн, маш гоё үр дүн гарсан. За бас мессежнүүд ирсэн, тэрийг бас нэрэл болгоод оруулж лээсэн. Тэгээд хар хүмүүс нь харсан бах. Стори хүртэл оруулж ирсэн. Тэгээд хар хүмүүснээс харсан гэж бодож байна. Тэгээ гих мэдчлэнгээр одоо миний барай бол өгддөг. Тэгээ бясалгал ангаах одоо эрдэм үйлдэл байх нь шүү дээ. Бясалгалын курс эхлүүлсэн юм шин тий. Тэгээд бясалгалын курс маань ерөнхийдөө ямар шугам хүмүүс зориулсан юм? Тий бясалгал маань бол бас юу штэ. Одоо миний энэ бясалгалд юу яаж байгаа эхлүүлсэн одоо түүх гэж бас байх хэрэгтэй тийм ээ. Би яагаад энэ бясалгалыг одоо эхлүүлсэн юм бэ? За саяны дур гэж хэлсэн тийм ээ. За энийг бол би одоо өөрөө ингээд хөгжүүлээд улам илүү сайхан мэдлэг чадвартай байх хэрэгтэй гэдэг утгаараа одоо барайны уламжлалт одоо барай заслын юунд явж сургалтанд яваад эхэлсэн байж байгаа. Энийг бас би мэрэгжлийн талаас нь өөрөө бас мэдэх учиртай гэдэг югаараас тийм барай заслын юунд явж байгаа. Яваад эхэлсэн байж байна. За хичнээн би өөрийнхөө одоо энергиэр одоо имжлээд явж байгаа ч гэсэн бас юм гэдэг чинь бас мэрэгжлийн төвшөнд бас байх хэрэгтэй шүү дээ. Тэгээд би одоо тийм уламжлалт барай заслын юунд яваад одоо донж байгаа. За барай гэдэг бол миний амьдралын салшгүй нэг хэсэг болчиход байгаа байхгүй юу? Бясалгалаар дамжуулаад би амьдралаа би маш гайхалтайгаар өөрчилж чадсан. Эндээ бол би бас өөрөө бас нүүр бардан байдаг. За энэ бясалгалын маань ямар учиртай юм бэ гэхээр яг би өөрийнхөө амьдралын тууллаар би энэ бясалгалыг одоо хичээл болгож гаргаж байгаа гэсэн үг. За мэдээж дээрээс нь одоо энэ тэндээ сурсан миний одоо энэ олон жилийн хугацаанд сурсан бас 3-4 жил хувь хүний хөгжил нэтээр янз янзээр явчлаа тийм. Тэр бүх зүйлүүдээ би өөртөө шингээгээд энэ арднагийн амьдрал те яагаад өдий болтол энэ туулуудыг туулаад энд ирсэн гэдэг югаараа би өөр амьдралын тууллаараа одоо бясалгал болгож гаргаж байгаа гэсэн үг. За энэ бясалгалын маань гол зорилго юу юм бэ гэхээр тухайн хүнийхээ би хүүхэд насны тэр сэтгэлийн шарах бүх юмнуудыг ангаагаад өөртөө холбуулад те дотоод хүчтэй нь холбуулад хамгийн чухал зорилго нь болохоор өвөг дээдсүүдтэйгээ холбогдох, өвөг дээдсүүдээсээ мэдээлэл авах чадвартай болгох. Миний бясалгалын хамгийн чухал гол зорилго нь бол юм. Одоо маш олон хүмүүс надаас асууж ирсэн. Нодлон бясалгал хийгээл би чинь бас нэг ирээм бичвэр нэг айлдвар гэж бичлээ штэ. Тэгээ нэг айлдвар бичээл ингээл фэйсбүүк дээр постлол тэгээ нэг жаргал гişийнхаа юмуд ингээд тавьчихаар аюулгүй олон хүмүүс зарим нь чатаар залгаал ороод ирдэг, зарим нь утасны дугаарлал залгадаг. Тэгэл зарим нь аюул их мессеж бичиж асуудаг гэсэн. Яаж дээдстэйгээ холбогдсон, яаж дотоод үнтэйгээ холбогдсон те. Бясалгалыг яаж хийж сурсан ингээл над руу аюулгүй хүмүүс болгонд би чинь тухайн үед ингээд өгөөдөө чадахгүй те нөгөө ажил төрөл инээ дээрээ өөрөө бас нөгөө ментор ажил хийжсэн. Тэгээ тэр олон хүмүүст би нөгөөд нэг хариулж өгч чадаагүй. За тэгээ бичлэг болгоод нэг оруулж ирсэн нэг хүмүүс зарим нь харсан баг, зарим нь магадгүй хараагүй ч магадгүй.
Тэгээд тэр олон хүмүүс тэгэж асууж исэн учраас нэгдүгээрт, хоёрдугаарт миний бясалгалаар дамжуулаад миний амьдралын манд юу яаж чадсан учраас ангааж чадсан учраас за энэ бясалгал гэдэг зүйл бол зайлшгүй хүн болгонд би бясалгалаар дамжуулж маш олон хүний одоо дотоодыг ангаах хэрэгтэй байна. А энийг бол би чадна гэдэгтээ бол 100% итгэдэг бол. Итгэжээс учраас өнөөдөр би зоригтойгоор би танхимынхаа ангийг нээсэн. Тэгээд нэлээд хэдэн хүн явж байгаа. Тэгээд энэ явж байгаа хүмүүс маань ч бас айгүй хөөрхөн дотооддоо ажиллаад одоо явж байгаа. Бас сонирхолтой яриа байлаа. Бас ингэж яг хүмүүсээс асуумаар гэдэг юмнуудаас асууж авлаа. Тэгэхгүй л хүмүүс ингэж нөгөө бодол мэдрэмж хоёроо ялгахгүй. Тэгэд яг нөгөө мэдрэмж ороод ирэнгуут нь би галзуурч байгаа юм байна гэж бодоод идэг байхгүй. Яг тийм юм бол байдаг. Тэгвэл одоо мартна ментор дээр маань очиод яг бясалгалыг бүр анхан шатнаас нь сураад тэгээд сүултээ өвгдөөцтэйгээ хүртэл холбогдож хүртэл сурах тийм зүйлийг сурах боломжтой байгаа юм байна. Энийг би айгу олон хүмүүст хэрэг болох байх гэж бас бодож байна. Тэгээд чамд бас баярлалаа. За тэгээд нэг сүүлийн асуулт асуу. Ер нь одоо чи ингэлтэй бас нэлээдгүй зүйлийг үзэж туулсан байна. Өөрийнхөө амьдралыг өөрөө өөрчилж чадсан байна. Тэгэхээр та нэг амьдралд нэг ийм л чухал юм байт юм байлээ шүү. Энийг л би нэг хүмүүст хэлчих гэсэн юм байдгүй. Та мэдээж байлгүй яах вэ? Хамгийн чухал зүйл бол хүүхэд насныхаа сэтгэлийн шарахыг ангаагаарай. Сэтгэлийн шарахаа ангаагаагүй цагт одооны таны амьдрал ерөөсө болохгүй бүтэхгүй байдаг шүү. Хүүхэд насн дээрээ гацчаад байгаа учраас бид нар одоо өөрийнхөө учрыг олохгүй явж байгаа яг үнэндээ. Хүүхэд наснд авсан одоо тэрний аав ээжийн гомдол ямар нэгэн одоо юу гэдгийг хүүхэд насны травма одоо хүн болгон мэдж байгаа. Бараг 10 настай хүүхэд 3 настай хүүхэд ч мэдж байгаа. Энэ зүйлээс бид нар салж чадах юм бол өөрийнхөө яг энэ хорвоодлол хий дээр юу ийх гэж ирсэн гэдэг утга учраа ойлгож эхэлдэг. Тэгээ маш олон зүйлдээ өөртөө тэмцэлтэд явж байдаг. Өөртөө битгий тэмцэлтэрээ. Бас энийг бол бас хүн болгон зайлшгүй мэдэх, зайлшгүй шаардлагатай. Өөртөө тэмцэлдэхгүй, өөрийгөө хүлээн зөвшөөрөөл сурчих. Өөртөө тэмцэлтэд яваад ах юм бол таны амьдралын нөгөө зовлонгийн тойрогч нь тэлсээр л авах болно. Та өнөөдөр өөрийнхөө зовлонгийн одоо зовлонтой амьдралаа дуусгаж зовлонгийн тойрогоос садъя гэж бодж байгаа бол өөрийгөө хүлээн зөвшөөрөөд хүүхэд насны травмагаа янзалчих. Сэтгэлийн шархаасаа салчих. За тэгээл ирэх юм бол одоо таны өнөөдөр амьдрал зүгээр галтаа цогтой сайхан болоод хэр. Мэдээж ингэж ярихад бол нэг амархан санагдаж байгаа. Гэхдээ амаргүй. За стан гардаг. Гэхдээ энэний ард та гарч чадахгүй гэвэл чадна. Хүн болгон чаддаг. Чадахын тулд та бясалгал хийгээ сурчих. Өөртөө төвлөрөө сурчих. Өөрийгөө сонсоо сурчих. Бясалгал хийгээ сууж байгаа тэр нэг 5-10 минутанда өөр дөрөө төвлөрөөд янз янзын орж ирж байгаа тэр бодлуудыг зүгээр зогсоогоол дотооддоо ярилцаа сурчих гэсэн үг байхгүй юу? Ер нь бол бясалгал гэдэг нь ерөөсөө л өөрийнхөө дотооддоо сүлэлдэх. Би тэгж хэлэх дуртай. Дотооддоо сүлэлдэх. Одоо нэг ус хоёрыг чинь нийлүүлэхээр ингээ сайхан сүтээ цай болчихдог шүү дээ, тий? Нэг нь хар, нэг нь цагаан мөртлөө сайхан сүтээ цай болчихдог. Яг тэрнтэй адилхан. Та өөрийгөө хүлээн зөвшөөрөөд дотоод тэр сэтгэлийн шархуудаа ангаахад бясалгал танд чухал байхгүй. Яг тэр тухайн бясалгал хийгээ сууж байгаа тэр 5-10 минутандаа л өөр дээрээс 100% төвлөрөө сурчих юм бол тэгээл бүх зүйл окей болчихдог. Өдөрт тэгвэл нэх удаан биш юм биш тий? Бараг хитэн цаг магаар бол суухгүй. Эхэндээ бол нэг 5-10 минутаар хахад болох юм байна тийм үү? За тухайн хүнийх нь л өөрийнх нь л юу бахалтай. За нэг 20-30 минут ирээдээ сууж ивэл сайн байна. Цаг ирээдээ сууж ивэл бүр сайн байна. Бид нар ихэнхдээ бараг эхлэж чаддгүй юм билээ. Өндөгнөөл давдганаал тий. Тэнд чинь болохгүй, энд чинь болохгүй, тэгж хүүхдээ уйллаа. За нөгөө нөхөр ирлээ хоолоо ий, цайгаа чана ээж гэдэг юм. Нөгөө янз янзын бодлууд ч орж ин. За энэ ч удлаа юм, тэр ч удлаа юм байна гээл тий. Тэр бүх бодлуудаа л бид нар таслан зогсоож сурах хэрэгтэй ерөөсөө. Тэгээ зүгээр нам бум орчинд бясалгалын сайхан намуу хай тавьчих. Тэгээл тэрэндээ тий. Тэгээл би гэдэг хүн чинь хэм блэ? Одоо би чинь одоо миний амьдрал юун дээр болоод байгаа вэ? Юун дээр болохгүй байгаа вэ? Өөрийгөө сайхан дэнслээ сурчих хэрэгтэй байхгүй.
тэндээс л эхэлнэ таны өөрийгөө ангаах юу чинь. Мгм. Өөрийгөө өөрийнхөө тэг хүүхд наснда гацчаад байгааг ч баг ойлгохгүй шүү дээ. Тий. Мгм. Тэгэхээр маш сайн өөрлөгөө төвлөрж өөрийгөө сонсож юу яах л хэрэгтэй. Одоо өөрийгөө сонсно гэхээр чинь Ер нь бол мэдрэмжээр бясалгал хэлэх хийж юм сурал гэж байна. үе За яста окей. яг хамгийн чухал юм тэгжэл. Тий. Өөрийгөө сонсгоч мэдрэмжээр надад хэлэх юм байна. Тэгвэл тэр чинь нэг одоо биений нэг энэ хэсгээс гараад идэм да гэдэг юм газар байна уу? Биений нэг дотроос гардаг гэсэн газар байна уу? Тий. Одоо жишээ нь зарим Саяны хүмүүс асуулт ингэж нь юу гэсэн байсан бэ? Сая сүлжээ гадаад жоохон тагтуг гэд би сонссон. гадаадд хүмүүс ингэж ярьдээ штэ. Гэдэс ямарваа нэг юм болох юм бол гэдэсний тэр орчимд л яг мэдрэгддэг юм да. Тэр хэсгийн л мэдрэмжээр яг барьж авдаг юм да гэд. Германд болохоор бавх гефүйл гэж тэгдэж штэ тий. Тэгэхээр би яг тэрийг асуугаад байгаа байхгүй. Одоо жишээ нь би ингээл за бясалгал хийгээл өөртөө яриа сууж. Тэнгуүч миний толгойн дээр бол бодолнууд дэргэлдэж өгж штэ тий. Толгойнхоо бодол дээрээс анхаарлаа салгаад за амьсгал дээрээ тий хамар амн дээр тавьчлаа. Тэгээ одоо би өөртөөгөө ярих гэхээр одоо нэг юм тэр хавьяас л ерөнхийдөө нэг юм мэдрэмж гараад идэв гэдэг тийм юм бол байдгүй. Хүүнийх өөр үт юм болов. Хүнийх л өөр л л да. Чинийх яа дээ? Миний хувьд бол тэр одоо гидс мэдсэн дээр өвдөх мөвдөх гэхээс илүүтэйгээр одоо надад бол мэдрэмжүүд аягүй хорж ирдэг гэсэн. Оюун бодлын мэдрэмж, махан биеийн дээр биш их мэдрэмжүүд орж ирдэг. Ойлгомжтой. Окей. Тэрийг бас асуухаар хүмүүс бас Тэгэл одоо юу ойлгомжтой гэх байх вэ? болов. Одоо ингээл нэгэн бодоо сууж ах нэг тий. Би бол өөртөөгөө одоо ярьдаг байсан гэх юм уу. Ер нь би хар багын ил өдөр надад сайхан амьдрал ирнэ гэж өөртөө ярьдаг байсан. Тэгэж боддог байсан. Тэгэл ер нь бясалгал хийгээ сүүлийн ер нь юунууд тэр бясалгал хийгээ сууж байхдаа ч гэсэн би өөртөө яриа л өөрхөн дотоодоос асуугаал би ер нь энэ хорвоо ертөнц төр яг яах гэж ирсэн болоо. Тэрийг надад заагаад чиглүүлээд өгөөч энэ тэргээл би өөртөө аягүй ярьдаг байсан байхгүй. Тэгэхээр яг ингээд нэг гарын алхан дээр мань тий авцраа тавьчих байгаа юм шиг тап гээл. Тэгэл би за миний зам бол яг энэ бясалгал юм байна гэдгийг би ойлгоцсон явжсэн чинь дээрэс нь нөгөө манай эмээгийн маань эрдэм чадвар уу барайных нь юу над дээр нэмэгдээд ороод ирчихэж байгаа байхгүй. Энийг бол би зайлшгүй хийх ёстой гэдгийг бол бүлээн зөвшөөрөхөөс өөр арга байхгүй. Тэнгүү тэр бясалгал болохоор одоо миний өөрийн маань бүр чин хүсэл байгаад байна шүү дээ. Дотоодын хүсэл байгаад байна шүү дээ. Энэ бясалгалаар дамжуулаад маш олон хүнийг би ангаах хэрэгтэй юм байна. Одоо тэгээ би өөрийгөө ингэж боддог байхгүй. Би бол маш олон хүнийг дотоодоос нь ч тэр гадаад махан биеийн ч тэр би ангаах гэж энэ хүмүүсийг ер нь энэ хорвоо дэлхий дээр би хүн болж ирэхтэй хүмүүсийг дотоодоос нь ч тэр гадаадаас нь ч тэр би ерөөсөө л ангаах гэж ирсэн юм байна. Би бол ангаагч юм байна гэж өөрийгөө одоо боддог. Бясалгалаар дамжуулаад маш олон хүмүүсийг дотоодоос нь ангаах юм байна. Махан биеийн би сайхан бариад те энэ өөрийнхөө одоо эмээгийнхэн эрдэм чадварын энергиэр нь би эмчлээд явах юм байна. Одоо над дээр барианд явж байгаа мөртлөө миний бясалгал дээр явж байгаа хүмүүс хүртэл байгаа. Тэгээ одоо миний тэр энергийг мэдэрсэн хүмүүс байна шүү дээ. Тийм би өөрийгөө одоо яг ангаагч юм байна гэж би өөрийгөө ангаагч гэж хэлдэг айгу дуртай нэрээ. Сүүлүүд яг тэгж бодоод байгаа тий. Вау, nice. За хоёлаа тэгээд тэгвэл одоо манай подкастт ирээд гоё өөрийнхөө талаар маш гоё дэлгэрэнгүй ярьж өгсөнд баярлалаа. Тэгээд ангаагч. Ойлгомжтой байсан бахаа л гэж бодож байна. Тий. Хүмүүс бас их. Тий. Миний нэрээ юуны барайны төв маань болохоор юу штэ. Ангаах юу ангаах хувьд гэдэг нэртэй штэ. Нэрээ. Тэгээ та хаана үт юм бэ? Тэгээд би шууд манай аяг чинь зайсанд байгаа. Зайсангийн Golden Wheel гэдэг хотонд үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ нөгөө ментор Артна гэдэг Facebook хаягаар холбогдож болдог тий. За
баярлалаа. За хоёлын ингэж яриагаа дуусгая дөө. Тий, Баярлалаа. энэ хаягаар холбогдоход болно доо.